Хэдийгээр манай улс бага тархалтыг тогтоон барьж байгаа орны тоонд орж байгаа ч сүүлийн үед тархалт хурдтай нэмэгдэх болсон. Ердөө 3 сарын өмнө дохын халдвар тээгчийн тоо 92 байсан бол өнөөдөр 3 тохиолдолоор нэмэгдэж 95 болоод байгаа маа. Гэтэл бага тархалттай гэдэг энэ нэр томьёо гаднаас орж ирэх хөрөнгө оруулалтыг бууруулах шалтгаан болсныг нэгдсэн үндэсний байгууллагын өндөр хэмжээний уулзалтан дээр манай талаас онцолсон байна. Бага тархалтыг тогтоон барьж байгаа гэдэг утгаар нь бас олон улсын санхүүжилт нь их бага ирдэг. Бага оногддог. Тийм учраас энийг тогтоон барьж байгаа тухайн орны сайн хэрэг боловч тэр тусламж дэмжлэгээр олгож байгаа санхүүжилтийг багасгаж байгаа нь бас буруу юм аа. Тийм учраас энэ бас тогтоон бага хэмжээнд тогтоон барьж байгаа орнууд санхүүжилтийг бас илүү олгож явах, илүү анхаарч явах тал дээр бас ер нь бол НҮБ-ын тэр хилцсэн асуудал дунд нь бас оруулж өгсөн байгаа гэдэг. Харин хурлын төгсгөлд гаргасан шийдвэрэн дэлхийн хэмжээнд хэдэ хэвээгийн халдвар ихэс урагт дамжихыг зогсоо 2015 он гэхэд ретровирусын эсрэг эмчилгээнд хамрагдах хүмүүсийн тоог 15 саяд хүрэх за халдвартай амьдарч байгаа хүмүүсийн сүрээгээр нас барах явдлыг 50% бууруулах зорилтыг тавьжээ. За энэ хурлаар манай бас халдвартай хүмүүсийн эрхийг хамгаалах тал дээр дэвшилттэй ажиллаж байгаа гэсэн дүгнэлтийг олон улсаас авсан байна. Манайд бол Монгол улс бол 1994 онд дохын тухай хууль баталсан. За 2004 онд бол бас дохын энэ хуулийг бол өөрчилсөн байгаа. Энэ хуулиар бол бас халдвартай хүмүүсийн эрхийг хамгаалах, энэ хүмүүст бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хөргөх энэ тухайн асуудлуудыг бол тусгаж оруулсан байгаа. За өөр нэг нэмж хэлэх юм бол бас ер нь халдвартай хүмүүсийн оролцоо бол бас одоо хангалттай төвшөнд явдаг. Ямарваа нэгэн хууль эрхцэн асуудал, хуулийн баримт бичиг боловсруулах, мөн төсөл хөтөлбөр боловсруулахад бол халдвартай хүмүүсийг бол оруулж байдаг. Энэ талаараа бол одоо Монгол улс ер нь бас нэлээд төвшөлттэй орны танд орж байгаа. Одоогоор манай улсад халдвартай дүрэн ихэс төрсэн хүүхдүүд эрүүл бойжиж, хоёр жирэмсэн эмэгтэй ихэс урагт дамж халдвараас сэргийлэх эмчилгээ хийлгэж байгаа гэсэн мэдээллийг албаныхан хүч байгаа маа. За ингэж олон улсын зүгээс манай улсад одоо өндөр үнэлгээг өгч байгаа ч гэсэн бид дохын асуудалд анхааралтай хандахгүй бол болохгүй гэсэн сэрэмжлүүлэг байнга өгсөөр байгаа юм. За учир юу гэвэл өнгөрсөн хугацаанд манай улсад дох өвчнөөр нийт 11 хүн нас орсон байдгийн байна. Шууд дэлгэр цэцэг сайн зэ нар мэдээллээ.